оны 5-р сарын 29-ны өдөр улсын их хурлд өргөн мэдүүлсэн төрийн үйлчилгээг захин хэлбэрээр үзүүлэлт холбоотойгоор хууль хоорондын давхардал хийдэл зөрчлийг арилгах зорилгоор эрүүл мэндийн тухай хууль нэмэлт оруулах тухай, эрүүл мэндийн даатгалын тухай хууль нэмэлт оруулах тухай болон бусад хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн хилцэх эсэх асуудлыг инновац захин бодлогын байнгын хороо 2023 оны 6-р сарын 7-ны өдрийн хуралдаанаар хэлцлээ. Хууль санаачлагч төрийн үйл ажиллагааг захин хэлбэрээр явуулах хүн хуулийн этгээдийн төрийн байгууллагаас авах үйлчилгээг захимжуулах, захин баримт бичгийг хүчинтэй байх, хүлэн зөвшөөрөх, нотлох баримтын хэмжээнд үнэлдэг байх нөхцөлийг бүрдүүлэх, хууль хоорондын давхардал хийдэл зөрчлийг арилгах зорилгоор эрүүл мэндийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, эрүүл мэндийн даатгалын тухай хуульд нэмэлт оруулах тухай болон бусад хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг боловсруулсан байна. Хуулийн төслүүд батлагдсанаар өөрийн батлагдсан төсвийн хүрээнд шийдвэрлэх боломжтой бөгөөд нийгэм эдийн засагт сөрөг үр дагавргүй гэж хууль санаачлагч үтсэн байна. Инновац захин бодлогын байнгын хороо хуулийн төслүүдийг ди парламент зэрэг гимэн захим хуудас байршуулж иргэд олон нийтийн сандыг авч байгаа болно. Улсын хурлын гишүүн Бацхийн Саран Чимэг дээрх хуулийн төслүүд батлагдсанаар захим шилжилтийг бүрэн хийх боломжтой эсэх, захим албан хэрэг хөтлөлтийн системийг төрийн бүх байгууллагууд нэвтрүүлж архивлах боломжтой эсэх, захим баримт бичгийг хүлээн зөвшөөрч нотлох баримтын хэмжээнд үнэлэх талаар улсын хурлын гишүүн Цагаан Хүүгийн эдэр бат нийтийн мэдээллийн ил тод байдлын тухай хуулийн хэрэгжилтийн байдал, төрийн албан тушаалтнуудын шийдвэрийг иргэдэд энгийн байдлаар хэрхэн хүргэх, шийдвэртэй танилцах бодлоготой эсэх, банк, E-Монгол, нотариатын үйлчилгээний хэрэгжилт, үүрэн холбооны сүлжээг орон нутгийн ачлагдсан байршлаас хамаарахгүйгээр технологийн дэвшлийг нэвтрүүлж байгаа эсэх, захим архивын аюулгүй байдлын талаар улсын хурлын гишүүн Чинбатын ундрам, газрын мэдээллийн сан, төрийн болон орон нутгийн өмчийн цуслангийн газрын хувьчлалын мэдээллийг нээлттэй ил тод бодох хэсэх, боловсролын баримт бичгийг олон улсын стандартын дагуу захим хэлбэрээр архивлах, иргэдэд захим хэлбэрээр олох хэсэх, кибер аюулгүй байдлын хангах нөхцөл, тоног төхөөрөмж, хүний нөөц, бэлэн байдлын талаар улсын хурлын гишүүн 85 Ганибал сонгуулийн хуулийн төсөлтөд холбоотойгоор үндэсний бүртгэлийн системийг хэрэгжүүлэх боломжтой хэсэх, үндэсний дата программыг сайжруулах, судалгаа байгаа хэсэх, сонгуулийн сурчлагын мэдээллийг иргэн бүрд түгээх боломжтой эсэх, улсын хурлын гишүүн энх баярын бат чугар иргэний үнэлэх дээрх тоон гарын үсгэ бүрэн ашиглах боломжтой эсэх, захим гарын үсгийн ашиглах тоног төхөөрөмж хангалттай эсэх, e-business платформ бий болсноор иргэд компани байгуулж энгийн болон тусгай зөвшөөрлийг захимаар авах сунгах боломжтой эсэх, нотариатын үйлчилгээг иргэдэд захимаар бүрэн хүргэж байгаа эсэх талаар асуулт асууж хариулт авсан болно. Улсын хурлын гишүүн жигжиг зүрэнгийн чин бүрэн эрүүл мэндийн салбарын зөвшөөрлийг захим хэлбэрээр авах боломжийг бүрдүүлэх, захим орчинд тоон гарын үсгийн хэрэглээг нэмэгдүүлэх хүрээнд хуулийн төслүүдийг хилцхийг дэмжиж байгаа талаар улсын хурлын гишүүн энх баярын бат чугар Монгол Улс захим үндэстэн болох зорилтын хүрээнд захим өгчлөгийг дэмжих хуулиуд батлагдсантай холбогдуулан нийт 60 орчим төр хувийн хэвшлийн байгууллагын удирдлагуудтай уулзалт хийж хуулийн хэрэгжилтийн явцтай танилцаж цаашид хэрэгжилтийг улам эрчимжүүлэх талаар мөн дээрх хуулийн өөрчлөлтийг дэмжиж байгаа талаар үг хэлсэн болно. Төрийн үйлчилгээг захим хэлбэрээр үзүүлэлттэй холбоотойгоор хууль хоорондын давхардал хийдэл зөрчлийг арилгах зорилгоор эрүүл мэндийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, эрүүл мэндийн даатгалын тухай хуульд нэмэлт оруулах тухай болон бусад хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн үжил баримтлалын хүрээнд байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүд санал нэгтэй хилцгийг дэмжиж чуулганы нэгдсэн хуралдаанд хилцүүлэх нь зүйтэй гэж үтсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ төрийн үйлчилгээг захим хэлбэрээр үзүүлэлттэй холбоотойгоор хууль хоорондын давхардал хийдэл зөрчлийг арилгах зорилгоор эрүүл мэндийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, эрүүл мэндийн даатгалын тухай хуульд нэмэлт оруулах тухай болон бусад хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн хилц хэсэх асуудлыг инновац захим бодлогын байнгын хорооны санал дүгнэлтийн хилцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За, чимбүрэн гүшүүнд оруулаа. За,